Дүүгээ арай нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Тэгэхээр манай өнөөдрийн зочноор та бидний сайн танилцуучин саялын төргийн ажилтан Бацаахан оролцож байгаамаа. Тэгээ бидний урилга хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Энэ өмнө телевиз үзэгчтэй өнөөдрийн мэндий хүргэе. Тэгээд миний одоо сүүлийн шинэ уран бүтээл гэх юм бол би сая орой хугацаанд нэг юм хийсэнгүү. Тэгээд одоо саяханаас шинэ уран бүтээлд ороод эйжийн тухай нэг сайхан дуу гаргасан байгаа. Тэрэн дээр одоо клипний зургийг эхлчээд ингээд ажилтаа байж байгаа. Тэгээд мөн өгчмийн зохиолч Бацхийн өгчм Алтан Төлхөрийн шүлэг Бүвэн Дутаа Монгол гэж бас нэг сайхан дуу дээр бас клипний зургтаа ингээд ажиллаад байж байна. Эх орны тухай дээ тий. Ерөнхийдөө үед яг энэ сэдвээ өргөн болоод байгаа юм шиг. Тэгэх юм бол эх орны тухай дээ. Тий, бас нэг өгчмийн зохиолч Бэмбигийн өгчм Сайн бий шүлэг цэлмэг сэтгэл дэх хорон гэдээ бас нэг сайхан дуу байгаа. Тэгээ тэрэндээ одоо бичлэгэндээ орох гээд панограм бүх юм бэлэн болцоо одоо хоолойныхаа бичлэгэнд орох гээд ингээл хэлтэлэж байна. Юу н хоолой хаана голдо бичүүлдэг вэ? Хоолойгоо би Анир студ за тэгээд мөн Намо студ дээр олцоо бичүүлнэ тэ. Өхөрдөн өсөгсөн Энхэри хайрин борхан өрмэнэ Эхэд хийгээд ороод өнөөда Эрдмийн шимийг өрдөн сонуода хитэ төгслөө сүйсэж байгаа. Би сорилгын сургуулийг 2004 онд төгссөн. Аа. Тий. Дуучин болох гэсэн юм аа яг байх би зүүнэхт гэж дуулж хордддаг байсан юм аа. Тэгээ зүгээр яг хөдөө сургууль тахтаа хөдөө амралтаараа яваал хөдөө очиж тэгээ нөө малын захаар их одоо хийх юм олдохгүй тэгэл хонио хариулан тэгэл олигтой хийх юм олдохгүй ганцаараа тэгэл хоньныхаа захаар амар чам хашгараал явдаг хөлтөөс байхгүй. Тэгэл янз бүрийн дуудуулаад хашгараал хоолоо өвдөлтөө ориолал тэгж салхиуд сөрөөл тэгж их орилж явдаг байсан байхгүй. Тэгээ мэдхгүй тэр надад юу яасан нь бас нэг дуулах сонирхол надад жоохон болов дуулч бол бас зүгээр юм болов гэсэн тийм бодол надад төрсэн байна. 2000 онд төгссөн гэдэг чинь 2004 онд төгссөн чинь 2000 онд сургуульд эсэж орсон гэсэн үг шүү дээ. Тийм. 99 онд орсон. Тэрний өмнөх жилүүдэд ер нь өөр сургууль муу сурч ирсэн үү? Шууд л ерөөсөй байж байгаа л орсон. Тийм, би өмнө нь яг би өмнө нь болгон сонирхолтой. Аа. Тэгээд өмнө нь би сургуулаа төгсчөөд аймгийнхаа театрт 98 онд данх тагалтанд очноор орж ирсэн. Аа, шууд. Тийм. Тэгээд тэнд ороод нэг жил болсноо да тэгэл нашаа сууж дорсон. Өмнө цаудаа хүчтэйгээ хочиг залгаа. Танай ангийнхан ч одоо хийх юм байна. Манай ангийн солиулгын суулыг одоо хамт төгсөн Дуучин Болдуатар байна. Энэ үжимийн зохиолч Баасан дорж байна. Эрдэнэ Нонглог байна. За Батуулд Цэнт Жөөг одоо манзрагч гээд сүүлийн үед бас нэлээд сайн одоо орон бүтээл хийж одоо гавьд банзрагч гэж өгөөсөөс тэгээ манай ард нь сайн мэддэг ба тэр хүний одоо орон бүтээлийг бас ингэж шинжилж дуулж өөрийнхөө энэ үеийн одоо өнгө аясаар бас ард мөндөө бас хөргөж байгаа нөгөө ч манзрагч байна бас нэлээд хэдэн найз одоо орон бүтээлчд бас бид нэр цаг төгссөн. Baby, it's in the video.
яаж сонгож авдаг вэ? Хүмүүс бол одоо жишээлбэл сүүлийн үед худалдаж авдаг байдаг ч гэдэм юм уу? Тиймэрхүү бас яриа юу байдаг юм бэлээ хүний онцлог гэж тань. Тэгэхээр яг л зүгээр тэр худалдаж миний хувьд бол би яг нэг худалдаад авсан тийм дуулах байхгүй л тийм. Яг одоо тийм яриа бол бас байдаг юм уу? Худалдаж авдаг гэж болно тийм. Миний хувьд бол яг тэр худалдаад авсан дуу гэж байхгүй. Гэхдээ ямар ч юм би одоо яг ингээд сүүлийн үед яг нэг уран бүтээлч хүмүүс одоо найз нар маань ч байна тий. Одоо хөгжмийн зохиолчд, яруу найрагчид өөртөө санал болгоно. Би өөрөө бас очиж тэр уран бүтээлийн тэр хүний одоо урын санд юу байна тэрийг бас үжиж харна. Тэгээд өөрөө сонголтой байна. Тэгж л уран бүтээлээ яаж ана л хийж байна. Тэгэхээр шүлгийг бол тухайн хөгжмийн зохиолч хамтдаа хийцэн байх үед нь очиж юм уу тий. Эсвэл шүлгийг эсвэл дараа нь сонгодог уу? Ер нь яаж яаж басдаг юм яаж тэр талаар? Ер нь яг зөв заримдаа бас ингэдэм л да хүмүүс ингээд одоо хөгжмийн зохиолч яруу найрагч хоёр хоорондоо ингээд гоё дуу хийчээ тий. Одоо жишээлбэл таны тухай ч юм уу, аав ээжийн тухай ч юм уу сайхан дуу хийчээд өөртөө яг дуучнаа өөртөө бас сонгох асуудал байна л да тий. Тэгээд энэ дуу тэрэнд бол арай хоолонд тохирох ч юм уу гэдэг ч юм уу тиймэрхүү асуудал. Тиймэрхүү байдлаар бол тэгж яана л да. Миний хувьд бол яг хуу би одоо яг тийм хүмүүстэй ингэж хамтарч ажилладаг гэсэн голчлсон юм бол байхгүй. Тэгээд сэрүүд багшийн уран бүтээл байна. Өдмийн зохиолч баасан дорчийн одоо манай найз баасан дорчийн уран бүтээлээс байна. Тэгэл ер нь л хүн хүний уран бүтээл байгаа л да. Тийм ба би манай хөгжмийн зохиолч хүн байсан л да чинь зэрэг гээд. Тэгэл миний багад бол ерөөсөө дуучид манай гэрээ байн яруу найрагч төртөл ирж ингэж хамтарсан л уран бүтээл. Эхлээд одоо хацанд яж гарддаг байсан би бас одооний хүмүүс явар гэдэг юм бол тохоо яг л тийм лээсэн. Шүлгийн бичээ, тэрэн дээр 80 бичээ дуучнаа дуудаад гэртэл хоорондоо дуулд тийш төгөлтөр ордог л ер нь зүг ажил болдог гэсэн байхгүй. Би даасан CD гаргасан ба тий. Гаргасан. Гаргасан уу тий. CD хадгаар. Би даасан тавлин гэдэг нэртэй CD гаргасан байгаа. Тэгээд одоо бас хоёр дахь CD-г гарах төлөвлөгөөтэй ингээд ажиллаж байна. Ямар ч зөв оноос өмнө би амжичих байх гэж бодож байна. Хүнд нэг сэтгэл төрсэн хамгийн бүр онцлсан дуу ч гэдэг юм уу тэр сайн дуугаараа CD-д нэр өнтөр өгдөг л дөө. Ер нь хамгийн хайртай дуу чинь их онцлог одоо их хөдөлмөр гарсан ч гэдэг юм их санин гинтгэнд олцсон ч гэдэг юм үү тийх гоё аялалтай ч юм тэр дуугаа юу нонцлж хэлвэл за ер нь миний яг дуусан дуунууд гэх юм бол яг бүгдээрээ л бас л хүч хөдөлмөр шаардсан юм төлөв гэдэг л та. Тэгээд би бол одоо өөрийнхөө дуусан одоо энэ миний амар гоё дуу энэ миний зүрхэнд байдаг гэдэг ч юм уу тий сэтгэлд байдаг гэдэг утгаараа тий тэр дуугаараа ч юм уу одоо тэгж CD-гээ тэгж нэрлэх үедээ яг зүгээр тийм дуунууд бол байна. Тэгээ одоо миний бас миний анхны уран бүтээлүүдийн нэг болох хөгжмийн зохиолч бас ирээдүйн хөгжим галдрахын шүлэг. Би өөрөө говийн хүн гэдэг утгаараа Тэнгэрийн гов гэдэг дундаа бас их дуртай. Энэ бол миний яг би даасан хоёр дахь уран бүтээлсэн байхад анхнаас хамгийн анхных нь хүүгийн өглөө нэг уран бүтээлсэн. Тэгээ дараа нь Тэнгэрийн гов орж ирсэн. Хав тэгэл бүгдээрээ л бас хүч хөдлөмөр нэлээд ажил шаардсан уран бүтээл хөдөлтэй. Хорох ресторан өөрийн хилтэй. Ходоодтай тань амтар ярь. Хорог ресторан. Одоо ингээд ажиллаад тахад сүүлийн үеийн ингээд оршин тоолд болж байгаа ингээд залуучууд нэг ангиас нэг хоёлаа ингээд гарчдаг ч юм уу тийм нэг анги хоёр ихтэй үүтэй хоёр туулаад идэг штэ. Таар яаж яа бие нэгээ сонгоч юу? Эрдэнэ томлогд доо чин таар. За бүтээрийн хувьд гэх юм бол Эрдэнэ томлог бол уг нь манай дотлын курс байсан юм л да. Аа тий. Тэгээд Эрдэнэ томлогийн мэд бүтээрийн хамтарч дуулах болсон шалтгаангүй яг энэ анхны бүтээрийн хамгийн анхны уран бүтээл хансгын жаргал дуулдаа тий. Тэгээд яг энэ дуу цэцэрлэг өгш
гаозрах үгэнд өчи эсрэлэг өгш аяын өчи тэгээд эрдэнэ уулагт ардуулах тийм санал тавьсан билээ. Тэгээд яг эрдэнэ уулаг өөрөө бас усмотог мэдрэмжтэй юм шүү дээ. Тэгээд яг өөрөө бас энийг хойлоод бол их зүгээр юм байна гэсэн тийм санаа өгсөн юм билээ. Тэгээд яг эрэгтэй дуучна өөрөө ол гэсэн юм билээ л дээ. Тэгээд яг эрдэнэ уулаг үе хэд бол намайг сонгосон юм билээ. Тэгээд бид хоёр анх анхын зарлалтаа анх ингэж хамтарч дуулж ирсэн. Тэрнээс хойш юу нэгчнээ уран бүтээл хийсэн бай хамтарч. Тэрнээс хойш бид нэлээд уран бүтээл хийсэн. Юу нэг ихэнх хүмүүсийн танил мэддэг. Заас дуртай дуулах дуртай дуулсан тий. Тэг бодол дүн цайр зүрхэн бүлдэг гоо мэдэн үү сэтгэл гээд зөндөө уран бүтээл хийсэн л дээ. Одоо сэлийг хамтарч уран бүтээл хийж байна уу? Тэр одоохондоо яг сүүлийн үед одоо хамтарсан тийм юм л хийгээ байгаа. Тэр нуулаг маамаас би таавар бол одоо ээж болсон байгаа тийм. Тэгээ ээж болсон тэгээд одоо ямар ч хэлсэн хэсэг хугацааны дараа бид тэр уран бүтээлээр үргэлжлүүлж хийнэ л дээ. Тийм. Гэр бүлийнхаа талаар ер нь тавьчихсан яриач. Гэр бүлийн талаар их юм бол би одоо эхнэр охинтойгоо амьдэрдэг. Тэгээ манай охин одоо цэцэрлэгт явж байгаа. Тэгээ эхнэр маань одоо бас өөрийнхөө ажлыг хийгээд ингээд би бас өөрийнхөө ажлыг хийгээд ингээд гурулаа, амбул гурулаа гэж амьдэрдэг. Тэгэхээр хүмүүс ярьдаг ч уран бүтээлч хүний гол арт тал болол эхнэр хүүхэд гэр бүл нь байдгаа гэх тээ. Ер нь энэ тал дээр бас ханда байрлаж авдаг ч юм уу сэтгэлийн тийм үг байна уу? Аа тэгэлгүй яах вэ? Чи бид нар ч одоо ингээл хон бүтэл хийгээл шүн ороотон тийм ээ. Янз бүр болон тэгэл ийш тийш одоо гадаа хит том гарч ингээл явах асуудал гарна тэгэл тухай тэр үед ч одоо манай ханил үр хүүхдээ гэр орноо тэр хоол цай бүх юмаа зохицуулаад ингээл байж байгаа юм шиг ямар ч юм тэгээд би бас боддог байхгүй бас хон бүтэлч хүний одоо хань байна те байна гэдэг бол бас их хэцүү үйл юм шиг байна. Тэгээ би бас аваагаа эхнэрээ бас ойлгохгүй л доо. Тэгээ ямар ч гэсэн ингээд намайг бол одоо ингээд уран бүтээлч явах те одоо дээ зэрэгтэй явж байгаад маань бас маш их тусдсан болсон гэж би боддгий. Би бас бодд ер нь тэр хань ажил нь бол хамгийн түрүүнд хамгийн гал улаан фильм байх хэрэгтэй юм шиг те. Хийж байгаа ажилд нь дуртай байж ш тэр хүн дэмжиж шүү дээ те. Дуртай. Хорох ресторан өөрийн хилтэй ходоодтай тань амтарьер. Хорог ресторан. Тэгэхээр бид хоёр олон сайхан түүх олон сайхан юмны тухай ярилаа л да. Ер нь энэ дундаас хүний бас нэг хамгийн эрхэмлж авдаг нэг юм байдаг. Хамгийн их баярлж авсан одоо бүр нандингэж бүр хөөрч баярлсан нэг тохиолдлоос ярьж өгөөч. За. Энэ одоо хамгийн их баярлж исэн юм бол мэдээж одоо намайг төөти зэрэгтэй өсгөж юм бол саа байждаг маш их баярлагдав. Яг хөө бас ингээд дуучин бол гэдэг энэ сайхан одоо нэр алдрыг зөөж байгаа за маш их баярлагдав. Одоо намайг одоо соёлын сургуульд анх ороход
орохдоо би Монгол Улсын гаражчгийн дээр профессор Хичээ Орлоо багш дээр одоо шав орж исэн. Тэгээд Хичээ Орлоо багш маань одоо ортлоо багшлал олон сайхан уран бүтээлч төрүүлэл ингээд багшлал байж байгаа. Тэгээд их хамгийн их баярлж исэн юм бол би анх охинтой болсон тах баярлж исэн. Тэ хүмүүс чинь нөгөө хүний аауд чи одоо хамгийн анхныхаа хүүхдгийг хүү гараасаа гэж хэлдэг. Миний хувьд бол шал эсрэгээр охин гараасаа гэж би маш их боддог байсан. Тэгээд харин миний хүсэлтийг бурхан багш сонсон шиг байна. Тэгээд надад охин заяасан. Тэндээ маш их баярлалтай. Тэгээд би бас охинтой болоод охинтой болсондоо баярлаад нэг сайхан охиндоо зориулсан нэг сайхан уран бүтээл хийсэн гэж бодлоо их явдаг байсан. Тэгээд хоёр охиныхоо төрснөөс хойш 2 жилийн дараа өнөө даа нэг 3 жилийн дараа би нэг бодж явсаар бол 3 жил болсон байна. Хурдан чим тэгээд ямар ч нэг охиндоо зориулсан нэг гоё дуу хий гэж бодож байгаа би яруу наргч бавод орж тэр очоод би ингээ охинтой охиндоо зориулж сайхан уран бүтээл хиймээр байна гэж нэг сайхан охины тухай нэг сайхан шүлэг хийж өгөөч гэж би очиж байсан. Тэгээд бодорч байгаа маш сайхан хүлээж аваад чи би чам руу нэг хийчих чам руу ярий гэсэн. Тэгээд нэг удаагүй над руу ярьсан. Тэгээд энэ сайхан шүлгийг өрмөн гэдэг шүлгийг над тавсарч өгсөн. Тэгээд би үзээд над маш их таалагдаа. Тэгээд би хөжмөд сөөж сэрүүд багш тарай очиж өгөөд. Тэгээд энэ охиныхаа тухай нэг сайхан уран бүтээл хий гэж бодоо. Тэгээд энэ дуу анх тэгж гарсан юм. Тэгээд өрмөн гэдэг тог туулаа тэгээд клип хийгээд охин ч тоглосноо клипэнд нь аа тий байга аа за тэгээд энэ дуурах тэгж төржсэн нэгэд охинтой болсонд бол их баярлж байна миний бас юм баярлж байна юм бол ирсэн болохоор чин зүрхэнд минь хайр шиг нисэж ирсэн болохоор чин хамгаас дуу хайрласан юм шүү урмин хатан заягч нь бүэлсэн юм шүү маш их баярлалаа бидний ярилцлага хүлээ авч энгийн сайхан чөлөөтэй энгийн өрөө нэвтрүүлэгт чөлөөтэй ярилцлага болсон баярлалаа. Таны уран бүтээлд амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд энэ өрөө нэвтрүүлэгт намайг урьж оролцуулсан та бүхэнд баярлалаа. Тэгээд таны телевизэн хамт олон гэсэн уран бүтээлийн амжилт хүсье. За үзэгчдээ энгийн өрөө нэвтрүүлгийн ярилцлагаар өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочноор соёлын тэргүүний ажилтан Дуучин Бацаахан оролцлоо. Дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баярлалаа үзэгчдээ.